Хүүхдийг хэрхэн савлах вэ? Хүүхэд тайвшрах, унтахад бэлтгэхийн тулд түүнийг тав тухтай байрлалд байлгах нь хамгийн сайн арга юм. Шин төрсөн хүүхдийн хувьд энэ байрлал нь Юлка юм. Би танд харуулах уу? Энд. Бид хүүхдийг зөөлөн тэрвэрч, түүний биеийг тэрвэрч байгаа мэт мэдрэмжийг өгнө. Хүүхэд хамгаалалт, тайвшралт дулаан мэдэрдэг. Бидний биеийн хөдөлгөөн унах үед зөөлөн уян хатан байх ёстой. Хүүхдийг дээш доош хөдөлгөх хэрэгтэй. Хүүхдийг чичиргээд бүү хөдлөөрэй. Энэ нь таагүй байж эсрэг нөлөө үзүүлж магадгүй. Энэ үед нам гүн дөө чимээ шивнээ гаргаж болно. Гүнзгий амьсгал аваарай. Өөрийгөө хамгаалах, унахад хит их бүү хичээгээрэй. Хүүхдэд тайвшрах, унтахад хэдхэн минут хангалттай. Таны гар дээр мөнгөө тэгш байлгаж, хөлөө нугалж, биеэ бүү чангалаарай. Таны бие тайвшралтай байх ёстой.